Соён үндэс болсон Монголын тал. Өнөртнөөс цэцэглэсэн нэгэн ариун нургамал. Өндөр хайрхнаас салхин дөргөн найгасан. Өвчин ирлар шуулах алтан хүн дагана майн айхамшигтай. Эртмийн шимээ биднийг холбож, энерлийн хүчээр амьдрал төсөж, уламжлалт ухаан үеэс үе дамжиж, үргэлж тэмүүлэх сэтгэл бидний итгэн. Алтан хүн дагаан цагаан цэцэгэн Ариусны бидэд уламжлал ялзан Эмч мэргэдийн бэлэг ухаантай нийлж, эрүүл мэндийн төлөө бид хамтдаа зүтгэн. Шинэ жилийн гэрэлийн үдээс шинэ амжилт руу бүгдээрээ тэмүүлье. Дархан цаазат энэхүү цэцгийн надад дуусашгүй эрдэмтэй уламжлал маань оршин. Эмч нарын нэгдэл энерлийн зам эрхэм уламжлал маань үргэлжилсэн. Нэгэн тэрд готой бидний хүчээ нарны туяа мэт эрүүл мэнд түгээ. Нэг сэтгэл, нэг зам, нэг мөрөөдлөөр нэмэх амжилт ахин насаа. Алтан хүн дагаан цагаан цэцгийн Ариуслын бидний уламжлал ялзан Эмч мэргэдийн бэлэг ухаантай нийлж, эрүүл мэндийн төлөө бид хамтдаа зүтгэн. Шинэ жилийн гэрлэн үдээс шинэ амжилт руу бүгдээрээ тэмүүлье. Цас бүдэрсэн энэ мөчийн намуухан цагаан цэцгийн нүгэл дэмжин цэгцтэй эрдэм цагаан сэтгэл бүхэн цогтой шинэ оног бидэнд бидлээ. Алтан хундаган бидний бэлгэдэл ариун уламжлалт маань гэрэл төгөлдөр. Энэрэлтэй мэргэдийн хүчээр эрүүл Монгол үнэт манган бадраа. Шинэ оноо бид инээмсэглэн угтаж шинэ амжилтын эхлүүлье..